Хөхөмөнхө тэнгэр нь хувь заяаг минь ивэдэг. Хөвч талын салхин хиймэр сүлдийг минь бадраадаг. Хөдөө хээрийн байгаль нь хүн чанарыг минь сэрээдэг. Хүний энхэн насанд зол буян хурайлсан Монголын сайхан оронд минь морин жил ирлээ. Мориндон мордоод ухс хийвэл Монголыг тэнгэрэн тэтгэдэг билээ. Хамтран нэгдээд хөдөлбөл халах Монголыг дэлхий тосдог билээ. Өндийн босоод уухайлбал өвөг дээдсэн ажилдаг билээ Монголыг. Хөхөт толбот монголчууд бид хүн чанараараа зэвсэглэж хөвчин дэлхийг бэлэг оюунаараа гийгүүлэх цаг иржээ. Халуун сэтгэлтэй монголчууд бид хайр инэрлээрээ зэвсэглэж хамаг дэлхийн ертөнцийг хайлуулан дулаацуулах цаг иржээ. Сэргэлэн жавхаалаг монголчууд бид сэтгэлийн хүчээрээ зэвсэглэж сэргэн мандан бадрах цаг иржээ. Овог дээдсийн ариун сүнсүүд өнөөч тэнгэрээс сэр бос гэж дууднам бадраа гэж гойном. Хөлөг мордон эмээлэл хүний орчлон гэрэлтүүл сэтгэл юугаан ариусга сэрэж хиймрон бадраа цайлган сэтгэлэн үнэл цайруулж дэлхийг ангаа. Овог дээдсүүд тэнгэрээс өндөлцөн үүнийг захинам. Цагаан сарын баяр нь цайруулж сэтгэлийг зөөлөлдгөө. Ахас ихсээ хөндлж амар амгалан дэлгэрүүлдэг. Золгож хацраа унсүүлэх нь зол буйныг өрөөдөг сүү цагаан идэгээр сэтгэлийн ариуслыг бэлэгддэг. Цагаан сарын өрөөлөөр цагийн буян дэлгэрдэг. Морин жилийн өрөөлөөр Монгол түмэн минь жаргдаг. Орон цагийн дулаанаар улс төр минь төвшөрдөг. Эрен цагийн сайныг эдэлж элгэн олон Монгол минь эрүүлэнх элбэг дүүрэн байж сар шиндэ сайхан шинлээрэ. Хураа!